зондон хашлагнаас нислэх сумны дуу. Ухаан төрлөг хадаасан Монгол шагаан харваа. Халахын суутай тоормын гомгт мэрэгчүүдийн оноо. Хасаа модон дуутай дорны их сойлоо. Америкт ерөнхийдөө энэ жил 15 дахь жилийн ойн маань шагаан харвааны ойн маань тогтдог. Одоо энэ жил тохиож байгаа. Энэ жил Америкийн нэгэн улсын Колорадо мужийн Денвер хотод 11-р сард ингээд зохион байгуулалт төлөвлөгдөд ерөнхийдөө холбооны зүгээс энэ дээр ингээд ажил болоод хөөр харгаад явж байгаа. Аа тэгээд дэлхийн одоо ЮНЕСКО бүртгэлтэй цор ганц одоо Монгол их үеийг тээж авч явж байгаа. Манай Монгол харуулчид одоо Америкийн нэгэн улсад байгаа харуулчид маань өөрсдийн ажил сургууль өөрсдийн хувийн амьдралтаа зохицуулаад ингээд тоглож байгаа нь бол манай Америкт одоо шагааны Монгол шагаан орны хөгжил бол маш сайн байгаа гэж юм л. Монголоос жил болго уламжлал харваачд Монголын шагаан албанаас хүмүүс ирдэг. Тэдний үгтэй бидний үг ингээд сайшаал тав. Нүдч монголчуудын бид бас өв соёл болсон шагаан харваа зүүн эрэг буюу Америкийн нэгдсэн улс Монголын шагаан албаны салбар төвчөө бол ажилдаг. Энд баруун эрэг, зүүн эрэг гэж хоёр салбар төвчөөтэй. Зүүн эргийн салбар төвчөө нь бол Чикаго хотод байрладаг. Америкийн нэгдсэн улсад ажиллаж амьдарч сурч байгаа монголчууд шагаан харваа 2007 оноос эхэлж анх шагаан харуулж эхэлсэн. Үүнээс хойш одоо 2022 энэ жил 15 дахь жилдээ Чикаго орчмын монголчууд үндэсний шагаан харуугаа тоглож наадаж одоо чөлөө цагаараа ингэж чөлөө цагаа өнгөрөөдөг. Баруун муж болох одоо Калифорни мужид Калифорни мужийн Сакраменто, Окленд, Сан Франциско, Лос Анжелес, Вашингтон муж, Сиэтл хот, тэгээд Америкийн зүүн эрэг болох Чикаго, Денвер, дээр нь одоо Индиана муж хамт болон бас байна. Дээр нь бас манай Канад улсын юмс харуулчихд бас шагаан орнууд юм хэд төрөө орж ирж байгаа. Вашингтон DC багийн хувьд бол ерөөдөө шинээр залуучууд юм шинээр нэг баг байгуулагдаад элчин сайдын хамтгаа ерөөдөө хамтраад ингээд цаашдаа явах тийм ажиллагаа ерөөдөө төлөвлөгдөө явж байгаа. Дээр нь одоо манай Австрали улсын шагаан одоо холбооноос ерөөдөө бидэртэй холбогдоод одоо Америкийн авраг гэдэг юм одоо жилдээ нэг удаа одоо юм болдгоны тэмцээнд донд оролцох сонирхолтой байгаа юм жин ерхийсэн байна. Багийн болон ганцаарчсан төрөл гэж хоёр хуваагдчих явж байгаа. Багийн төрөл маань багийн төрөл бол ер нь бол дамгаалж ингэж явдаг. Нэг багт 6-аас 8 хүн нэг баг болж одоо бивинийг ойлголцож багийн спортыг ингэж багцлж тий багцж авч явж ингэж харагддаг. Ийм онцлогтой юм ба спорт байгаа. Энэ дээр бол Чикагод одоогийн байдлаар 6-аас 7 баг идэвхтэй яг тоглож байна. Тэгэхээр нэг 30-аас 40 хүн идэвхтэй тоглож байна гэсэн шагаг. Сүүлийн үед залуучууд шаханд идэвхтэй орж байна. Ер нь 80% нь залуучууд болж тоглож байна. Манай Чикагод. Тэгэхээр Денверт бас одоогийн байдлаар 2 баг байгаа. Тэгэхээр манай зүүн бас ерөнхийдөө одоо нэг 9-10 багтай тоглож байна. Яг манай Чикаго гэх юм бол манай Чикагод одоо залуучууд л маш их идэвхтэй орж байна. Тэгээ залуучууд үндэснийхээ спортоор тоглож чааштай цаг завыг зүг боловсон өнгөрүүлж байг юу бидэнтэй холбоотой бидэн дээр хүрээд ирэхэд бидний үүд таалгал үргэлж нээлттэй. Ром зондон хашлагнаас нислэх сумны дуу. Ухаан төрлөг хадаасан Монгол шагаан харваа. Халахын суутай тоормын гомгт мэрэгчүүдийн оноо. Хасаа модон дуутай дорны их сойлоо.
хэл тоглосон. Анх хэлж хамгийн анхны тэмцэн дээр очиод цуваар мөн шинэ мөр оролдоо төрүүлсэн байгаа. Тэгээд одоо бол анх биднийг орж явахад дан ах нар байсан. А одоо бол манай залуучууд анх хоёр дахь залуучуудын баг болж орж ирж байгаа. Тэрнээс хойш одоо дахиад дөрвөн залуучуудын багт болсон байна. Нийтдээ 6 баг. Манайхаар би одоо Чикагод 18 он хүртэл байж байгаа. 18 онос Индианаар нүцсэн. Тэгээд одоо Индианад нэг 10 хүмүүс ус байна. Шагад олж байгаа. Гэсэн 2 баг гэсэн. Ерөнхийдөө хуваагд бол 2 баг болно. Тэгээд итэхтэй 10 жоо нь бол 1 баг үрлэх. Тэгээд ингээд ер нь л зүүн бүстэй хариу зүгтээр энэ чэнэж сар болгоныхоо тэмцээнд ордог ба. Аа тэмцээнд орохт бол Индиана мөн жас гэж тоглож байна. Хамгийн гоц мэрэгэн харваач 6. Монгол улсын хүндэт мэрэгэн харваач 4. Тэгээд аймгийн мэрэгэн харваач, аймгийн дэд мэрэгэн харваач зэрэг цолыг болвол Америкт дахь монголчуудын нээлттэй тэмцээнээр болвол аймгийн цол зэргийг өгдөг. Тэгээд олон сайхан залуу харваач нар энэ үндэсний өв соёлтой сонирхон хичээлж байна. Монголын шахан орны салбар хороо Америкт Монгол шахан орбоо гэж явж байгаа манай Америк хамтаа. Тэр маань Америкт ганц цол олгодог холбоо баг. Тэр манай Америкт нийт харуучд маань ерөөхдөө баруун зүүн эрг, Канадагийн оруулангийн бид нар ерөөхдөө 100-аас 150 тийм харуучд байгаа. Тэнгүүд аймгийн статусаар цолыг олгодог баг. Одоо Америкт нэг юм бидний манай холбоо бол ганц цол олгодог тийм холбоо. Тэгэхээр ерөөхдөө Монгол ирчүүд харддаг шанс шаардсан хүний одоо оюун ухааны төвлөрөл шаардсан тийм багийн спортчүүдийн спорт. Тийм болохоор хин бүгд хин тоглох сонирхолтой байна. Тэр бүгд нээлттэй байна. Калифорнид гадаад одоо Америк хүмүүс тоглож ирсэн. Одоо тэр хүмүүс маний насны үед арайч өндөр болоод тийм одоо бол retirement хийсэн баг гэж бодож байна. Ер нь ойрын хэдэн жил үзэгдэв. Аа ер нь бол энд бол бүх үндэсний бүх хүмүүс нээлттэй тийм. Ягаад гэхээр энэ бол одоо ЮНЕСКО бүртгэлтэй дэлхийн одоо Монголд дэлхийд ганцхан энэ өв соёл гэдэг утгаараа байдаг болохоор ич хинч дуртай хинч тэр бүр хичээл болчтой нэгтдэг. Цэлимиг ухааны дава тэвчээртэй суу дөрөн суу 22 сум 50 гэж бол бас их удаан суу их тэвчээр шаардна болон олон хэрчүүд арилдаж хүмүүстийг харилцаж үсэх сайхан суу надаа хүн болгоны харваач болгоны онцлог харуух онцлог бас өөр өөр байдаг хэдийгээр дөрм нэг боловч гэхдээ өөрийгөө олох өөрийгөө мэдрэх тийм торгон мэдрэмж тэгээ ер нь зай одоо цаг хугацаа цаг одоо зайны мэдрэмж энэ төр торгон мэдрэмжийг болоод олж ир. Өөрийгөө олж авч өөрөө өөрийгөө одоо мэдрэх тийм ач холбогдолтой нэг ёсны шахаа арга маа ерөөсөө бистгал гэсэн. Энэ суутай тойрмын гомгт мэрэгчүүдийн оноо хасаа модон дуутай дорны их сойлоо.
Асад сумны ахан дүүс болсон. Монголын их үеийг үйлж яваад Монголын шагаар болчихд. Болох Америкт амьдарч байгаа шагаан орчууд та. Ирчүү баар жилдээ илгэрийн хамгаал төрлөөрөө төвшин хамгаал. Юу хүссэн бүх зүйлээ авахыг хүсэн ирээж байна.